сайн байцгаана уу? Өглөөний мэнд. За би ингээд л өглөө ажиллаа. Ирээсээ эхлүүлт юм да. Манай ажилч 7 ахсаас эхэлдэг. Намаг анх ажилд орохд л эрт ордог. Компаниас одоо ч гэсэн ивэр. Одоо 6:45 болж байна. Замын бүгдэд эхлэхээс өмнө ирээсээ гараа явах. Гоё ээ тий. Тэгээд бас замын бүгдэд эхлэхээс өмнө ажлаа таараад гэртээ ирчдэг. 4-өөс таардаг анаах ирт. Тэгвэл миний өглөө чинь нэг иймэрхүү. Өглөө босвол тимсээ шалгаад өнөөдөр чи ямар ажил төлөвсөн үлээ гээл. Юу өмсгөлээ? Юу идэхүүлээ гээл. Ажилчид ажилчдын хоолтой болохоор ерөнхийдөө өдөр бол цаанаасаа янз бүрийн гол хоолтой манай ажил. Тэгээд ажилтай. Цайтай ажил. За тэгээд хэдэл ажилтар очиод олзээ. Манай компани аюулгүй ажиллагааны журмын дагуу аюулгүй жолоогоо хөрвүүлээ гэж хадж байна. За манай компанийхан бол бүгдээрээ өглөөний хаадлаар ажиллаж эхлүүлдэг аа. За ингээд би өнөөдөр лабораторийнхаа хамт олонтой хаадлаа эхлүүлэх гэж байна. За бүгдээ сайн байцгаана уу? Хөдөлөө өглөөний хаалтад орцгоё. За бид нар болохоор өглөө ингээд бүх ажилчдаас өнөөдөр ямар байгааг нь асуудаг байгаа. За тэгээд нэр нь өнөөдөр ямар байна? Машайна. Чагна. За. Васка. За. Энчка. За миний хувьд бол бас 7-8 за өнөөдөр бүгдээ багийн уур амьсгал бол нэлээд сайн байгаа юм байна. За аюулгүй ажиллагаатай холбоотой өнөөдөр ямар нэгэн өнөөдөр хүртэл гарсан өчигдөр гарсан асуудал байгаа юу? За аюулгүй ажиллагааны асуудал байхгүй байгаа юм байна. За өнөөдөр хэдэн дэжтэй байгаа вэ лаборатори? Өнөөдөр 70 дэжтэй байгаа. 70 дэжтэй байгаа юу тий? За өнөөдөр хэдэн багж тохиргоонд орох вэ? 3 багж байгаа. Гадны ажилтгчаас 2 багтаас 1. Аха. За. За сайн байна. За хэдүүлээ тэгвэл өнөөдөр ингээд ажилдаа орцгоо. За хэдүүлээ манай дараагийн газрын хаалт оролцъё. Зэ сайн байцгаана уу. За өглөөний мэнд. За энд манай техник хяналтын албаныхан судаг байгаа. За өглөөний мэнд. Сайхан амарсан уу? За. Мөгөлтө халбагдсан уу? За өнөө өглөө биеийн байдал сэтгэл санаа хэр вэ? Бичгүй сайхан байна. Мөгий сайн байна гэсэн үү? Мөгий сайн байна гэсэн. Өглөө ярьсан. За өчигдөр холбогсоноос өмнө өнөөдрийг хүртэл янз бүрийн асуудал аль ажиллагааны гарсан асуудал байна уу? Гайгүй юу? Баггүй наа тий. За цэцээ. Өнөөдөр тэгвэл хуулиач маргааш юу л явахта бэлэх нь шүү дээ тий. Макро явахта унаа төргээ бэлдсэн үү? Нөгөөдөр үе хорсон уу тий? Өнөөдөр гэж жолооч энэ төрөө зөвчих. За 3 сарын 1-нд тэгээд төслийг эхлүүлчихэд тэгээд иргэд над руу холбогдорой. За баярлалаа. Одоо бид нэр дараагийн лабораторид орцгоё. Зя. Манай лабораторийн менежер өнөөдөр амарсан байгаа. Тийм болохоор би лабораторийнхаа шинжилгээг эхлүүлэх гээд орж ирсэн байна. За бүгдээрээ тэгээд шинжилгээг ажлын байрны үзлэгийн дараа эхлүүлэх болон өнөөдөр бас 70 дэжтэй байгаа юм л шүү дээ. Зя. Окей. Амжилт хүсье залуучдаа. За сая өглөөний хаадлаа хийгээд лаборатори технологийн офис руу орчлоо. Одоо ингээд өглөө гембо вок хийд байгаа. За гембо вок гэдэг нь болохоор ажлын талбайгаараа явж аюулгүй байдлыг шалгадаг байгаа. Миний хувьд өглөө хөвчлэн питертэй гембо вок компани одоо өөр өөр өнцөг болонгуудаар явж хийж байгаа энэ жил. За энэ хугацаанд та хэдэн ерөнхийдөө төрөний асуусан асуултанд бас хариуллаад явчихъя. Энэ цагаа ашиглаад гэж бодож байна. Тэгээд миний хувьд бол одоо 2008 оноос шинэ компанид ажиллаж байна. Тэгээд миний мэрэгжил болохоор мехатроник IT инженер мэрэгжилтэй. Тэгээд яг энэ мэрэгчлэрээ ажиллах энэ сайхан боломжийг бол манай компани олгосон байгаа. Миний хувьд технологи дижитал шийдлийн газрыг хариуцаад одоо ингээд 16 хүртэл жилдээ ажиллаж байна. Хүмүүс яагаад энэ компани Барлын уралт компанийг сонгож ажилласан бэ? Яагаад энэ ажлыг одоо хийдэг вэ гэж их асуудаг. За миний хувьд бол миний амьдралтаа баримталдаг хувийн одоо үнц үз зарчимтай бол манай компани таван зарчим бол
ялтчгүй нийлдэг тий зарчимч байдал, багийн ажиллагаа тий хариуцлагатай байдал мөн одоо доктортой өгчл гэд зэрэг одоо энэ үнцөөс бол миний хувьд бол маш үнцэнтэй чухал санагддаг. За ялангуяа одоо манай компанийн хувьд бол одоо ESG буюу одоо манайхын ярдгаар бонд байгаль орчны нийгэм засаглалын одоо бодлогыг хэрэгжүүлж байгаа мөн бизнесийн ёс зүйн нийцлийг бас одоо бүх ажилчдаа одоо ингээд сургаад бизнестээ энэ ёс зүйтэй бизнес хийх аргыг бас баримтлах нь миний хувьд бас их таалагддаг. Тэгээд энтэй миний хувийн үнц ус нийлдэг учраас би компанид ажиллахтаа бол илүү урам зоригтой өдр болгон ирж ажилладаг байгаа. Төрөний ярьжсэн дээр нэмэт хэлэх юм бол манайх нөгөө доктортой байдал тэгээ байгаль орчинд дийлдэ нийгэмтэй хариуцлага хүлээсэн бизнес эрхэлдэг, ёс зүйтэй бизнес эрхэлдэг байгаа. Энэ дээр бол манай компани бол өөрсдийнхөө хэрэгжилж байгаа ус захиргааны түвшнийхээ хэрэглийг бол одоо ингээд хэмжээд хэлсэн. Жилээс жил хэрхэн одоо илүү байгаль орчинд ээлтэй нөхөн сэргээдэх одоо аль болох байгалийн их усрыг багаар ашиглах ухаалаг бизнес одоо эрхлэлээр тэмүүлж одоо манай компанийн удирдлагын баг бол одоо энэ дээр анхаарал хандуулж ажилладаг байгаа. За ингээд миний хувьд 9-өөс ментортойгоо уулзах хэрэгтэй. Манай компани энэ жил хэрэгжүүлж байгаа ажилчдаа одоо шинээр зохион байгуулж байгаа менторинг хөтөлбөр байгаа. Тэгээд өнөөдөр миний 9-өөс менторинг уулзалтын цаг эхэлж байгаа болохоор тэгээд тэрний дараа уулзъя. За би ингээд өнөөдөр ажлын өдрөө дуусгаж байна. Одоо би AmCham дээр бас нэг хийдэг ажилтай. Тэгээд ажлаа тараад тэр хурлаа явах гэж байна. За, баяртай. За, би AmCham Mongolia дээр ирсэн байна. За, манай AmCham бол одоо Америкийн худалдааны танхим байгаа Монгол дахь одоогоос 12 жилийн өмнө үүсгэн байгуулагдсан. Тэгээ үүсгэн байгуулж исэн одоо байгууллагын нэг бол манай компанигаа. Яг тэгэхээр манай компани одоо Америкийн нэгдсэн улсын Caterpillar брендийн одоо албан ёсны борлуулагч дилер компаниар одоо ингээд маш олон жил 96 оноос ажиллаж байгаа. Тийм болохоор одоо Монголын одоо Монгол дахь Америкийн бизнесийг төлөөлж байгаа байгуулгын үед одоо 12 жил хамтран ажиллаж байгаа. За миний хувьд бол бас мөн энэ 12 жил одоо энэ AmCham Mongolia-гийн хамт олонтой ойрхон хамтран ажиллаж байгаа. Одоо манай байгууллагаас бол CSI committee манай байгуулгын бас эмгтээчүүд, өсгөөчүүд ажилладаг. Миний хувьд бол Digital ICT Economy гэдэг ажлын хэсэгт нь бас одоо сүүлийн 3-4 жилээс ажиллаж байгаа. Тэгээд одоо бид бүхэн бол сар болгон AmCham-ийнхаа хуралц суугаа. Тэгээд AmCham-ийнхаа өдрөлгөлт оролцсоо байгаа. Өнөөдрийн хувьд болохоор би ажлаа тараад AmCham-ийн 3 сарын эмэгтэйчүүдийн өдрөлгөлт одоо орой үйлчлэгт хүлээ авалтанд оролцохоор ирсэн байна. За ингээд ийшээ хэтэл оролцгоё. За. За сайн байна. За сайн байна. За сайн сайн. AmCham-ийн 3 сарын эмэгтэйчүүдийн үйл ажиллагаанд оролцохоор ирсэн байна. Ингээд миний өнөөдөр үйл ажиллагаа ингээд өнөгөр дуусна. Тийм болохоор өнөөдрийнхөө өнөөдөр наатай хамт байсан та бүхэнд баярлалаа. Barlow World Mongolia.